Энэ соёлын яамныхан зад эрээс нь манай медаль их зохиох сууж ахшгүй л да асууя. Саяны гарч байгаа саналуудаар энэ медалийн чинь чанар нь олон л муудчих шиг болох юм. Муудсан уу? Эсвэл сайжирсан уу? Хэмжээ нь багасаад зузаан нэмгэрээд ингээл явчих шиг болох юм. Энэ чинь бас тодорхой хэмжээний өртөг зардал төсөв суулгасан хэдэн тэрбум үйлээ? Нийт медаль хэвлэх зардал. 10 тэрбум хэдэн тэрбум үлээ? Тэрбум өгсөн үү? Тэрбум өгсөн бах 15 мянган төгрөгөөр төсөлж байгаа гэсэн. Нийтдээ 150 мянган хүнд гардуулах юм гэсэн билүү дээ. Тэгэхээр ардын хувьслын 100 жилийн яв медаль Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар олгддог төрийн одоо өндөр дээд шагнал. Урд нь ардын хувьслын 90 жилийн 80 жилийн гэвэл одоо аягүй сайхан медалууд хүмүүс зүудэг. Саяас Монгол ардын намын 100 жилийн яв медалийг бас хийсэн чанар хийсэн бид нар харсан. Уулын тэрнээс одоо дүүцэхгүй тэрнээс дутахгүй илүү л байх хэвэл л доод. Монгол улсын ерөнхийлөгч зарилгаар олгодог төрийн дээд одоо энэ шагналын маань чамаргүй, дугааргүй, нэмгэн тэгэд үнэн өндөр Монгол ардын намын 100 жилийн медалийн үнэс хэд дахин өндөрл юм бэ л бас. Ийм болоод байвал тэгэл улам л одоо төрийн одоо медаль төрийн шагналч нэр хүнд улам л унна да. Яагаад ингэж зарчмын зөрүүтэй санал гаргаад урд нь оруулж ирсэн их загвараа өөрчлөөд байгаа юм болоо? Хэмжээний тухайд үнэн энэ дээр бид нэр сайжруулахын тухайд 1-2 мм хэмжээсэд гарч ирж байгаа. Тэгээ энд хаана гарваа гэхээр бид нэр цор ганц их загварыг хийлгэсэн. Цор ганц их загварыг. Тэгээ энэ дээр хийгээд нэг үйлдвэрийн бодит хэмжээс тэр орж ирээд 1 мм наан цан орж ирж байгаа. Тэгээ зохиогч бас үндсэндээ анхны гаргасан зураг эхний нэг загвар хоёр дээрээс сайжруулах хүүднээс зохиогчоос гаргасан санал дээрээс ингээд нэг миллиметрийн хоёр хэмжээс орж ирсэн юм шүү гэдгийг хэлээ. Тухайлбал одоо хамгийн зузаан хэсэгтээ 6 мм гэж байсан нь хамгийн зузаан хэсэгтээ 5.6 мм гэдэг ийм хэмжээсийн хүрээнд орчихжээ.